Баянгол дүүргийн одоо яг өнөөдрийн байгаа үүссэн байгаа нөхцөл байдлуудыг бас цөмөр харъя гэж бодож байна. За Баянгол дүүрэг маань бол боловсролыг хамгийн их дэмждэг дүүрэг. Засаг дарга нь бол одоо манай боловсролын салбарт ажиллаж байсан Сумьяатар дарга бол түрүүн цэцэрлэгийн үртэмжийг хамгийн дөрөв шийдсэн дүүрэг бол манай Баянгол дүүрэг. За тийм учраас өнөөдөр боловсрол дэмждэг Баянгол дүүрэг. За боловсрол дэмждэг, боловсролыг одоо мандаалдаг эрсдэл гэж яриад байгаа юм байна л да. Манай Нэргүү Баатар маань энэ бол эрсдэл биш. Энэ бол шинжилэл, энэ бол манлайлал. Одоо та нар түүчээ болж байгаа. Тийм ээ. Тийм учраас бол одоо энэ оюуны ундраа сургууль маань бол Монгол улсад анх удаа одоо энэ жишг ахлах төрөлсөн ахлах сургууль, жишг одоо баг сургуулийг байгуулах одоо ийм шийдэл хийж байгаад бол бид туулийг талархаж байна. За ингээ Баянгол дүүрэг дээр байгаа одоо нийт хүүхэд бол 65199 хүүхэд байна. За эндээс яг сургууль сурч байгаа нь бол 63646. За нийт 53 сургууль байгаа. За сургуулийн хүчин чадал нь бол 41 мянган хүүхдийн хүчин чадал дээр бид нар 63 мянган хүүхдийг л ачааллаад байна гэсэн үг. Энд 22 мянган хүүхдийн одоо ачаалал бас нэмэгдэж байна гэж харж байгаа. За ингээд үндсэндээ бол одоо хүчин чадлаа 53%-аар хэтрүүлж ашиглаж байна. За хамгийн их хэтрэлттэй байгаа 8 сургууль байгаа. За энэ байршлууд бид нар яаралтай шинэ сургууль барих эсвэл энэ ачааллыг бууруулах одоо бас төлөвлөлтүүдийг хийж байна. Харин дунд зэргийн одоо хэтрэлттэй 17 одоо сургууль байгааг бид нар барилгын өргөдгөх замаар ачааллыг бууруулах боломжтой гэж бид нар харж байгаа. За шинээр 8 сургууль бариад 17 сургуулийг өргөдгөж эсвэл давхруулж чадвал нийтдээ 17 мянган хүүхдийн одоо асуудлуудыг одоо шийдэж чадна гэсэн одоо энэ төлөвлөлтүүдийг бас хийж байна. За Баянгол дүүргийн одоо ирээдүйн боловсролын шийдэл. За Баянгол дүүрэг төрөлцсөн ахлах сургуулийг одоо байгуулах энэ шийдлүүдийг бас бид нар танилцуулж байна. За Ахлангийн одоо 1000 хүүхэд тутамд 300 хүүхдийн багтаамжтай төрөлцсөн ахлах сургууль одоо байгуулна гэж үзвэл 6000 хүүхдийг энэ төрөлцсөн ахлах сургууль руу шилжүүлж байгаа. За эхний ээлжинд 5-аас 6 одоо төрөлцсөн ахлах сургуулийг хамгийн их ачаалттай байгаа 12, 15, 3, 20, 24 дугаар хороонд бид нар байгуулъя гэж төлөвлөж байна. За ингээд шинэ сургууль хамгийн том бэрхшээл бол газрын асуудал байдаг. Тийм учраас одоо бид нар нөгөө сургуулиудыг давхарлах, өргөдгөх, за мөн одоо хувийн сургуулиуд одоо энэ сая нэг хувийн сургууль нүгээд шинэ сургууль бариад явуулсан юм байна. Тэгэхээр одоо тэр хувийн сургуулийн байрыг бид нар эсвэл улс судалдаж авъя, эсвэл олон жил одоо түрээсэлж авах энэ шийдлүүд энэ хэлцээр цөмөр орё л гэж байна шүү дээ, тийм ээ. За энэ шийдлүүдийг ингээд бид нар хийх нь зүйтэй гэж харж байгаамаа.